Эрхэм хүндэт наадамчид аа. Ардын хувьсгалын 93 жилийн ойг Монгол улс байгуулагдсны 808 жилийн ой, Увс аймгийн Тэс үүсч байгуулагдсны 90 жилийн ойн баяр наадмын хүчил барилдааны гурвын даваа эхэллээ. Гурвын давааны зүүн талын тэргүүн магнайд Хилчин спортын хороо хөлийн цэргийн 311 дугаар анги Увснуур дэвжээний үг Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнхбат, баруун талын тэргүүн магнайд улсын арслан Бүрэн тогсон нар манлайлан хүчил бүхэн барилдааны гурвын даваа эхэллээ. Зүүн талын давар магнайд Тэс сумын Харьяат Оросын холбооны улсын Тува улсын гавьяат тамирчин Монгол улсын заан Дамирэнгийн Мөнбаяр, баруун талын давар магнайд Тэс сумын Харьяат Увснуур дэвжээний үг Монгол улсын харцаг Эрдэнэ Батбаатар нар манлайлан гарч ирж байна. За, улсын начин харцаг Чулуунбаатар, улсын начин Мөнхжаргал, улсын начин Эрдэнэ нарын бөхчүүд бүхэн барилдааны талбайд алдар цолоон дуудуулахаар гарч ирлээ. Зүүн талын магнайд гарч ирсэн Монгол улсын аварга Мөнхбатын Золойг Монгол улсын ахлах засвал Золлооч, Дундговь аймгийн цагаан дэлгэр сумын харьяат улсын ахлах засвал Цэрэндаваа дуудахад бэлэн боллоо. Тэс сум байгуулагдсны 90 жилийн ойн баяр наадамд зориулсан улс аймгийн алдар цолтой 256 бөхийн 180 гаруй одоо улс аймаг цэрэг сумын цолтой бөхчүүд оролцсон барилдаж байна. За, тэгэхээр зэрэг үндсэндээ нэг 70 гаруй залуу бөхчүүд оролцсон. За, хоёрын давааны төгсгөл рүүгээ бол аймгийн начингууд одоо хоорондоо тааран барилдсан. За, тэгэхээр үнэхээр одоо өндөр чансаатай одоо барилдаа болж байна. Монгол улсын гарьд цолтонгоос бусад одоо бүхий л цолтон энэ баяр наадмын торгон талбайд барилдаж байна. За, амны бөхчүүд учраа бөхчүүд гараарай. Монгол улсын аварга Мөнхбаттай залуу бүрүүсэр, улсын арслан Бүрэн төгсдөө улсын начин Тайжав, улсын зан Мөнбаяртай сумын зан Буян гişиг, улсын харцаг Батбаатартай сумын зан Гантогтог, улсын харцаг Чулуунбаатартай сумын зан Батболд, улсын начин Цэвэнтэй аймгийн зан Заяа, улсын начин Мөнхжаргалтай аймгийн зан Мөнхбаяр, улсын начин Эрдэнэ аймгийн начин Гансүх гараарай. За, улсын цолтой бөхчүүдийн хоёр дахь дүйцийн онолд ам авсан байдлыг танилцуулъя. Өгөөмөр Монгол компани бөх улсын начин Алтан сүхтэй аймгийн начин Нямсүрэн амлсан байна. Улсын начин Насан дэлгэр аймгийн начин Оч нэмхийг, улсын начин Батзаяа аймгийн арслан Нармантахыг, улсын начин Батсуурь аймгийн зан Шинэбаатарыг, улсын начин Баасанхүү сумын зан Баярсайхан, аймгийн хурц арслан Жаргалбаяр аймгийн начин Отгонбаярыг, аймгийн арслан Мягмаржав аймгийн зан Батуйгийг, аймгийн арслан Ганзориг сумын зан Баттогтохыг тус тус гурвын даваанд амлажээ. Монгол улсын үндэсний хоёр хувьсгалын 93 жилийн аймгийн Тэс сумын 90 жилийн их баяр цэнгэл наадмын зүүн талын тэргүүн магнайд улсын баруун дөрвөн сумын харьяат Увснуур дэвжээний Монгол улсын аварга Мөнхөтэй Мундан бадрах маш гайхамшигтай их цолон дуудуулагч өнөтөн жилийн баясгалантай алан номон ардынхан дундаас онцгойрон шалгарч чамнас жармас өчөдлөн нүдэн төрсөн энэ хоёр цэнгэлийн түгээмэл чухлан бүрдүүлэх. Баярлалаа! Хоёр цэнгэлийн баруун талын бүрт байгаа Увс аймгийн харьяат сумын зам өрөөсөрөн улаан номон үзэгчдийн өмнө урам мэхийг уралдуулан хийж үнэн хүчийг үзэн барилдъя гэв. За, Монгол улсын аварга Мөнхбатын цолыг Монгол улсын Сонслоо! Монгол улсын Ардын 93 жилийн улсын сонсон байгуулагсны Цэнгэл наадмын хүчээ баруун талын тэргүүн магнай Увс аймгийн Увс сумын харьяат Улсын дэвжээний Монгол улсын арсан бүрэн төгс. Маш гайхамшигтайгаар өргөн цалан дуудуулагч удаан жилийн баясгалантай олон түмэн ардынхаа дундаас онцгой шалгуур шондоо шөрмөс хүч чадал нүүрдэн төрсөн хоёр цэнгэл наадмын түгээмэл жавхлан үрдүүлэгч өсөө хэдэр өрнөн дэлгэрэх хурдан шалмгаа хойрны шоогогч саруул сайжрах овогс бадруулсан баярлуулагч Монгол улсын арсан өрөндөгсөн. Баярлалаа! Хөргөн баяр цэнгэл наадмын өчтөн талын жигүүрт байгаа сумын начин хаажмыг олон түмэн наадамчдын өмнө урам мэхийг уралдуулан хүчийг үзэн барилддаг. Баруун талын расулууд сонсоо амлая. Энэ баяр цэнгэл наадмын зүүн талын дагвар магнат Увс аймгийн сумын харьяат Монгол улс Оросын холбооны улсын гавьяат тамирчин Монгол улсын зам Баяраа Манай маш гайхамшигтай өргөн их цолон дуудуулагч удаан жилийн баясгалантай улаан түмэн ардынхан дундаас онцгойлон шалгарч. Чанд сэрмэсгүй чадлан бүрдэн төрсөн улаан улан өсөн нэмэх өрнөн дэлгэрэх саруу сайжрах Монгол улсын зам Бумбаяр. Энэх баяр сэнгэл наадмын баруун талын жигүүрт байгаа Увсаа ангийн тэс сумын харьяат сумын ачин буян хишгийг амлан авч улаан түмэн ардынхаа өмнө уран эхийг уралдуулан хийх хүчийг үзэн барин авч баригдъя. Сонслоо. Улс үүсэн байгууллагын 808 жилийн ардын баясгалын яруу алдарт 93 жилийн Увс аймгийн тэс үүсэн байгуулагчдын 90 жилийн их баяр цэнгэл наадмын хүчээд хэм баруун талын дагвар магнат Увс аймгийн тэс сумын харьяат таван тэс харцаг компанийн улсын харцаг Батбаатар манлай мандан бадрах маши гайхамшиг өргөн цолон дуудуулагч энэ жилийн баясгалантай саруул сайжрах хурдан шалгангаа хуулийн шүүх улсын харцаг Батбаатар. Баярлалаа. Хүчээд хин зүүн талын жигүүрт байгаа Увс аймгийн баруун дөрвөн сумын харьяат сумын зан андагчдыг амлан авч үзээ олон түмэн ардынхаа өмнө уран мэхийг уралдуулан баян баян. Эрхэм хүндэт наадамчид, эрхэм хүндэт зочид төлөөлөгчид, Увс аймгийн тэс сум үүсэн байгуулагдсаны 90 жилийн их баяр наадмын хүчит хэм барилдааны дөрвөн даваа эхэллээ. Алдар цолоон дуудуулсан аварга аслан зан ачаа харцгууд бүхэн барилдааны талбайд хангарт харцан шонхрын дэвтэр гэрэн дэвсээр төрийн албан саяын түмний хамт дэргэд барилдааныхаа гараа дээр шавааны ёсыг гүйцэтгэж байна. За улсын аварга Мөнхбат залуу хөрвсөрөн улсын арсан бүрэн төгс улс сумын начин тайжвыг энэ таван амлсан байна. За Мөнбаяр заан барилдааны талбайн гол төгс сэрүүн барьцтай барилдаан үргэлжилсээр байна. Ардын хувьсгалын 80 жилийн за сэнжигний барьцан дээрээс баруун талд нь хонгод албын гүйцээлээ. Увс аймгийн тэс сумын харьяат алдартан бүхийн дэвжээний өөх Оросын холбооны улсын Тува улсын гавьяат тамирчин Монгол улсын зам Бумбаяр залуу өх сумын зам буян гишгээр гурав давлаа. Увс аймгийн тэс сумын харьяат өөх Монгол улсын харцаг Эрдэнэ Батбаатар давлаа. Увс аймгийн давс сумын харьяат дулааны цахилгаан станц дөрөв төрийн өвчт компани Увс нуур дэвжээний өөх Монгол улсын 50 дахь арслан пүрэвийн бүрэн төгс давлаа. За харин дуу дуугаа авахалцаал давж байна да. За улсын харцаг Чулуунбаатар барилдаан талбайн гол төгс 40 хөөгөөл явна. 96 онд улсын замын моторжоор 6 дугж Монгол улсын харцаг цолын боллыг хангасан Монгол улсын шилдэг харцгуудын нэг. За улсын начин Цэвэн аймгийн зам Заяаг амлаж явсан гурвын даваанд манай аймгийн. Ахмад Арслан Дашийн Ойд багсны хүү Андин Зан Заяа аавынхаа одоо удам залгаж одоо барилдаж байгаа ийм бөхөө. Увс аймгийн баруун туруун сумын Хрият Увс нүүрийн Тэвчээ хэлийн цэргийн 0311 дугаар ангийн бөх Монгол улсын аварга Мөнхбат залуу бөхөө пүрэв сэрэнгээр 3 давлаа. Увс аймгийн баруун туруун сумын Хрият Увс нуур Тэвчээний бөх аймгийн начин Гансүх улсын начин Эрдэнэ бэлгээр 3 давлаа. За цэвэ начин бол баруун гарын элэг бүсний барьцаалгаад авсан зүүн гар нэг тодорхой барьцаанд түрээгүй явна. Зүүн гараараа элэг бүсний барьцаалгаад авсан баруун гар нь тодорхой барьцаанд түрээгүй. 1987 онд улсын зан дэндүүн амгаагаар тав давж Монгол улсын начин цолын болзлыг хангаж байсан ийм түүхтэй. Улсын начин Цэвэн дөрвийн даваанд улсын начин Жанцангийн чулууныг Булганы лагу сүрэн заан нарыг одоо өвдөг шороодуулж хүртэж байсан автобусны компани, автобус 3 компани бөхөө. За Ус аймгийн Тэс сумын Рият аймгийн зам мөнх хоёр улсын начин мөнх жаргалаар 3 давлаа. Улсын начин Алдарсүх аймгийн начин Нямсүрэн, улсын начин Насан Дэлгэр аймгийн начин Очнэмхий, улсын начин Батсаяа аймгийн Арсан Нармантахыг, улсын начин Батсуур аймгийн зан сумын зан Шинэбаатарыг, улсын начин Баасанхүү сумын зан Баярсайханыг, аймгийн Хурц Арслан Жаргалбаяр аймгийн начин Отгонбаярыг, аймгийн Арслан Мягмаржав аймгийн зан Батхуягийг, аймгийн Арслан Намсран Ганзориг, аймгийн Арслан Ганзориг сумын зан Бат тогтохыг тус тус гурвын даваанд амлаж авсан бөхчүүд гараарай. За улсын начин Сэвэн аймгийн зам Заяа нар хэн сэнжигэл бүсний барьцаанд түрээгүй барьц задарсан талбайн голдон хэсэгт өрсөн байна. За Ховд аймгийн Чандман сум бол одоо бөхөөрөө алдартай. Ховд аймгийн Чандман сумын харьяат Ховд бүхийн дэвжээ Ховдын хөгжлийн төлөө сангийн бөх улсын начин Батзаяа начин Тэс сумын 90 жилийн ойн баяр наадамд одоо хүрэлцэн ирж одоо барилдаж байна. Монгол улсын шилдэг залуу начин. Талбайн гол төв хэсэгтээ цэнхэр талбай цэнхэр шуудантай хүч үзэж байна. За аймгийн Хурц Арслан Жаргал Баяртай аймгийн начин Отгон баяр гараарай. Увс нуур дэвжээний бөх аймгийн Хурц Арслан Жаргал Баяртай аймгийн начин Отгон баяр гараарай. За Жаргал Баяр Хурц Арслангийн аав нь бол Тэс сумынх. За Жаргал Баяр Арслан маань бол Сэлэнгэ аймагт одоо төрж өссөн. За тэнд одоо бүхэн бэлтгэл сургуультай хийж. За Ус аймгийн Тэс сумын харьяат төвийн бүсийн цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани бөх Монгол улсын залуу начин Төрөөгийн Баасанхүү давлаа. За ах дүү хоёр ч одоо дуу дуугаан авахалцаа давлаа да. Аймгийн Арслан Төрөөгийн Мягмаржав давлаа. Ховд аймгийн Чандман сумын харьяат Ховд бүхийн дэвжээ Ховдын хөгжлийн төлөө сангийн бөх Монгол улсын залуу начин Нямаагийн Батсаяа даваад түгт ойрлоо. За Ус аймгийн зүүн говь сумын харьяат Өгөөмөр Монгол компани Увс нуур дэвжээний бөх Монгол улсын начин Жигмэдийн Алтансүх аймгийн начин Нямсүрэнгээр 3 давлаа. Увс аймгийн Тэс сумын харьяат Истэв Трейд компани бөх аймгийн зан Заяа улсын начин Цэвэнээр 3 давлаа. За Ус аймгийн Сагил сумын харьяат Увс нуур дэвжээний бөх улсын начин Батцөхийн насан дэлгэр давлаа. Улсын харцаа Чулуунбаатар барилдын талбайн урд төв хэсэгт учрын өгтөгөн тодорхой барьцаанд түрээгүй л явна. За манай аймгийн зан Заяа бол уран барилдаантай аймгийн заануудын нэг. За аймгийн зан Ламаа гэж одоо Тэс сумын бөх бий. За Ламаа зааны одоо анхны одоо бөхийн шавь нарийнх нэг бол аймгийн зан Заяа юм аа. За аймгийн Хурц Арслан Жаргал баяр Сэнжигний игэм тахим сая хийж байна, зүгээр сэнжигний барьц атгаа тэндээсээ хонгодсон дутуудж байна. За улсын харцаг Чулуунбаатар барилдаан талбайн урд хэсгэд учраа өгтөгөн тодорхой барьцаанд түрээгүй л явна. Увс аймгийн Харгас Киргиз сумын Харьяат 1980-ад оны эхэн үед бол сайн барилдаж байсан аймгийн Арслан. Сүхбаатар Арслангийн хүү улсын начин Батсуурь талбайн урд захад өчнөө өрсөн байна. Улсын начин Батсуурь бол Увс аймгийн Тэс сумын одоо хүргэн бөх юм аа. За энд одоо хоёр хүргэн, гурван хүргэн улсын начин зодоглож байна. Улсын начин Эрдэнэ билэг бол одоо манай нутгийн хүргэн. За насан дэлгэр начин бол одоо манай нутгийн хүргэн, одоо дуучин Бурмагийн нөхөр гэдгийг бол та бүхэн надаар хэлүүлэлтгүй сайн мэдэж байгаа. За мөн улсын начин Батсуурь бол бас манай тэс нутгийн хүргэн. За харин хүргэн бөхчүүд бол их олон байна. Монгол улсын дархан аварга хорлоогийн Баянмөнх, Монгол улсын аварга Балжинням гээд одоо энэ хөргөчүүдэд дурсаад яриад байвал одоо олон хөргөчүүд байгаа шүү ер нь. Одоо хошин урлагийн жүжигчин Боёо бас одоо манай нутгийн хүргэн. За эрхэм хүндэт наадамчид аа. Тэс сум байгуулагдсаны 90 жилийн ойд зориулсан хүчит бөхийн барилдааны 3-ын даваанд барилдахаар Увс аймгийн Тэс сумын харьяат Увс нүүрийн дэвжээний бөх цэргийн арслан Ганзориг, Тэс сумын харьяат эдийн цэргийн 311 дугаар ангийн бөх аймгийн арслан Жамсран, Баруун туруун сумын харьяат Өгөөмөр Монгол компани Увс нуур дэвжээний бөх аймгийн арслан Намсран Ганзориг, Батлан хамгаалах их сургуулийн бөх аймгийн арслан Хүрэлбаатарын Оргил Болд нарын арслангууд барилдааны талбайд барилдахаар гарч ирлээ. За Батсуурь начны сэжигний барьцан дээрээс зөрүүлж баруун талд нь тахин за энийг Увс аймгийн Тэс сумын харьяат зэвсэгт хүчний алдар спортын хороо Увс нуур дэвжээний бөх цэргийн арслан Бадрахын Ганзориг давлаа. За сүүлийн үед бол манай улсын цолонд одоо тун ойрхон бөхчүүдийн тааварт одоо зүй ёсоор одоо нэр нь орж байгаа ийм цэргийн арслан аймгийн зан Зэгвийн дөрлөг гэж одоо 1986 онд одоо сайн барилдаж байсан жүдо бүхэн спортын мастер аймгийн зан Дорилог зааны удмын ийм бөхөө. За Жаргалбаяр хав дөрвөлжин сугдад золгоо тэндээсээ зайлж мөшгө сая нэг мэх дутуудлаа хурцарслан. Ховд аймгийн зам Баастин Батхуягийн өвөө нь Увс аймгийн Тэс сумын адуучин Сэрэн Санжжав гэдэг хүн байжээ. Энд аав ээж ах дүү нар нь Тэс сумын түүхэд 90 жилийн ойн их баяр наадамд хүрэлцэн ирж баяр наадам үзэж байна. Тэгээд Тэс сумынхаа ард түмэнд баярын халуун мэндчилгээг өргөн дэвшүүлж байна. Аймгийн арслан Ганзоригтой аймгийн арслан залуу арслан Жамсрантай аймгийн начин Бат-Оргил. Аймгийн начин Бат-Оргилыг 3-ын даваанд амлаж аваад байна. Аймгийн арслан Намсран Ганзориг аймгийн харцаг Дэмчгийн Отгонбаярыг, аймгийн арслан Оргилболд Увс аймгийн Тэс сумын харьяат Тобуу группийн бөх аймгийн начин Батмөнхийг, аймгийн арслан Цэцэн дэлгэрийн Цэдэн Дамбаа, аймгийн харцаг Алдартан дэвжээний бөх Хүрэлбаатарын Баяр нэмхийг, аймгийн арслан Баттогтог жүдо бүхийн олон улсын хэмжээний мастер улсын шигшээ багийн тамирчин аймгийн начин Гангийн Төвшинжаргалыг, Тэс сумын харьяат Увс нуур дэвжээний бөх аймгийн арслан Бямба сумын зан Амарсайхан, Тэс сумын харьяат хар тарвагатай хувьцаат компани Увс шилтгэн компани бөх аймгийн арслан Баатрын Бадарч, аймгийн залуу начин Саран Золвоог, Тэс сумын харьяат бөх Увс нуур дэвжээний бөх аймгийн арслан Нямбат аймгийн начин Мөнхбаярыг, Тэс сумын харьяат Увс нуур бүхийн дэвжээ Ханган бусын худалдааны төвийн бөх аймгийн зан Цэсрэн аймгийн начин Жигансүхийг. Тэс замын Ариад хөлийн цэргийн 0311 дугаар анги Увснуур дэвжээний бүх аймгийн арслан Жамсран давлаа. Аймгийн арслан Жамсран энэ жил аймгийнхаа наадамд түрүүлж арслан цолын бослыг хангасан шинэхэн арслан маань даваа тугаанд тойрч байна. Болдбаатар аймгийн начин Баярцогтыг Увс аймгийн Зүүн хангай сумын Харьяат Күхэн хан хувьцаат компани бүх аймгийн зам Болдбаатар аймгийн начин Баярцогтыг. Увс аймгийн Тэс сумын Харьяат Увс нүүрийн дэвжээ ханган бүсийн худалдааны төвийн бүх аймгийн зам Цайсүрэн гараарай. Аймгийн хурц арслан Жаргалбаяр аймгийн начин Отгонбаярыг амлаж авсан талбайн зүүн захад зүүн талаараа хавдруулжин золгоод барилцаад авсан барилдаан үргэлжилсээр байна. За жолоохийн олон улсын хэмжээний мастер аймгийн начин Төвшинжаргал барилдааны талбайд гарч ирлээ. Аймгийн арслан Нямбат аймгийн начин Мөнхбаярыг амлаж авсан. За үнэхээр уран барилдааны гаргалаа да. Увс аймгийн Тэс сумын Харьяат Увс нүүрийн дэвжээний өхөө Монгол улсын харцгаа Чулуунбаатар давлаа. Увс аймгийн Тэс сумын Харьяат Алдарт бөхийн дэвжээний өх аймгийн харцгаа Хөрөлбаатарын баяр нэмэх аймгийн арслан Цэдэн дамбаагаар гурав давлаа. За оргил болд арслангийн бол төрсөн ах нь за одоо мян Цэрэн дорж начны одоо одмын бөх аймгийн харцгаа баяр нэмэх за Монгол улсын харцгаа Чулуунбаатар гурав даваад тугаан тойрч явна. За хүчит бүхэн барилдааны гурвын даваа бол тун сонирхолтой уран сайхан барилдаанууд үргэлжилсээр байна. Аймгийн залуу арслан оргил болд хүчит бүхэн барилдааны гурвын даваанд Увс аймгийн Тэс сумын Харьяат шинэхүү захиралтай Тубуу группийн бүх аймгийн начин Батмөнхийг гурвын даваанд амлаж авсан талбайн хойд захад өрлөө. Аймгийн арслан Увс шилтгэн компани өх аймгийн арслан Бадарч аймгийн начин Саран золгоог амлаж авсан барилдааны талбайд за сэнжигний барьцан дээрээс баруун хөлийн зүүн хөлийн нэлээн доогуурхан авсан. За үлдсэн хөлөнд нь бол хавирсан сая нэг дуудаж байна. Аймгийн арслан Нямбат за хөлийн шүүрч аваад нэлээн дээрхэн өргөө гаргаад ирсэн. За үлдсэн хөлөнд нь хутгаад ард тийш нь дэрлээд мэхэн гүйцээлээ. Увс аймгийн Тэс сумын Харьяат бүх аймгийн арслан Нямбат аймгийн начин Мөнхбаяраар гурав давлаа. Увс аймгийн Тэс сумын Харьяат Ханган бүсийн худалдааны төвийн бүх аймгийн зан Цэсрэн барилдааны талбайд гарч ирлээ. За манай ойдог захиралтай Стив Трейд компани Ханган бүсийн худалдааны төвийн нэр дээр бол олон сайхан бөхчүүд одоо Монгол бүхийн дэвжээнд барилддаг. За энд одоо барилдаж байгаагаас бол аймгийн зан Цэсрэн, аймгийн зан Ойдвын заяа, аймгийн арслан Батсуурийн нэргүү гээд олон сайхан бөхчүүд манай Тэс сумын Харьяат аймгийн алдар туяач Стив Трейд компани захирал Цэвэний Ойдов захирлын одоо компани нэр дээр бас барилдаж Монгол бүхийн дэвжээнээ сайхан барилдаж байна. Увс аймгийн Тэс сумын Харьяат хар тарвгатай хувьцаат компани Увс шилтгэн компани өг аймгийн арслан Бадарч аймгийн начин Саран золбоогоор гурав давлаа. За баруун хөл явсан да. За Бямба арслан бол Бэстэ арслан. За хоошо жийгээд бол авсан сайхан тэр хөлийг бол тавиулчихж байгаа байна. Аймгийн арслан Бямбата сумын зан амар сайхныг амлаж авсан. Аймгийн зан Баттулга аймгийн начин Сосор ормыг гурвын даваанд амлаж авсан байна. Аймгийн зам Бямбажав аймгийн начин Аз заяаг. За хүчит бүхэн барилдааны гурвын даваа бол үнэхээр одоо сайхан барилдаан үргэлжилсээр байна. За манай Батуна багшийн. Олон сайхан шавь нар нь одоо бөхийн жуудаа үндэсний бөхөөр одоо төв дэлхийд одоо жуудаачид бол нэр алдраа гаргаж, Монгол улсынхаа нэрийг гаргаж явна. Олимпийн хүрэл медалийг Монгол эх орондоо авчирсан Монгол улсын гавьяат тамирчин Ням-Очирыг одоо бэлтгэсэн багш бол одоо Батунаа багш. За энд одоо Батунаа багшийн олон сайхан шавь нар нь одоо барилдаж байна. Аймгийн Цэсүрэн, улсын начин Төрөөгийн Баасан хүү, за Гангийн Түвшинжаргал. За ер нь нэрлээд байвал олон одоо бөхчүүд энд одоо барилдаж байна. За Наваны Хүрэлсүх аймгийн харцаг энэ жил Увс аймгийн наадамд 6 давж аймгийн харцаг цолын болсныг хангасан. За Увс аймгийн Зүүнговь сумын Ариат бөх Монгол улсын начин Түр мөнхийн хүү аймгийн Өсгөдөр начин Хайдав аймгийн харцаг Хүрэлсүх нарыг гурвын даваанд одоо хэн ч амлахгүй тунсан хоёр харцаг начин хоёр барилдааны талбайд барилдахаар гарч ирлээ. За Тэс сумын Ариат чөлөөт бөхийн спортын мастер аймгийн зам Мөнхжаргал аймгийн начин Цэвэгжавыг бөхийн барилдааны гурвын даваанд амлаж явсан талбайн урд захад өрлөө. Аймгийн зан Цэсрэнгийн хувьд бол аймгийн наадамд одоо дөрвөн удаа тав давсан. За аймгийн наадамд хоёр удаа үзүүрлсэн. За харин одоо Монгол улсын хэмжээнд бол аймгийн заан цолтой бөхчүүд дотроо бол хамгийн одоо түрүүнд л одоо эрен дээрээ жагсаж байгаа аймгийн заан да харин одоо Арслангийн Энтэй аймгийн заан Увс аймгийн баяр наадамд нэг удаа үзүүрлсэн. Баян-Өлгий аймагт болсон баруун бүсийн их хурд шиг наадмаар 256 бөхөөс Баян-Өлгий аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн заан цолоо баталж байсан. 2011 оны баруун бүсийн даншиг наадмаар энд барилдаж байгаа аймгийн Өсгөдөр начин Хайдвар 5 даван шувгирч аймгийн начин цолоо баталж байсан. Тэрнийхээ урд жил Батунаа багшаар аймгийн наадам 5 давж аймгийн начны болзлыг хангаж байсан. За тэрнээс хойш одоо аймгийнхаа наадамд хоёр удаа тав даваад үндсэндээ бол одоо дөрвөн удаа тав даван шувгираад байна. За Увс аймгийн Тэс сумын Ариат бөх аймгийн начин Отгонбаяр аймгийн Хурцарслан Жаргал баяр нар зүүн талаараа хавдруулжин золгод даншуудагны барьцтай болоод авлаа. Сэлэнгэ аймгийн баяр наадамд энэ жил түрүүлэж аймгийн Хурцарслан цол хүртсэн Нэгдэл начингийн хүү Жаргал баяр за шуудагны барьцан дээрээс шахаа татаад гаргаад ирсэн дутуудаж байна. За сөрөө татсан. За дотор отгосон да. За дотор хутгаад. За дотор хутгаад. Үлдсэн хөлн дээр нараар хашаа мордсон. За манай Отгонбаяр начныг ийм л одоо их өрөн барилдаантай Увс аймгийн Тэс сумын Харьяат аймгийн начин Палмын Отгонбаяр аймгийн Хурцарслан Жаргал баяраар 3 давлаа. За Увс аймгийн Тэс сумын Харьяат Увс нүүрэн дэвж ханган бүсийн худалдааны төвийн бөх аймгийн зан Тангаажавын Цэсүрэн давлаа. За эрен ч одоо гурвын давааны төгсгөл өрөөч үнэхээр одоо сонирхолтой сайхан үзэгч олон түмнийг одоо өндөлзүүлсэн сайхан барилдаануудыг гаргаж байна да. За манай үзэгч олон түмнийг өстөөс нэг суудлаасан өндөлзүүлсэн олон сайхан барилдаанууд гарч байна да. Увс аймгийн зүүн ханган сумын Хариат Хөхийн хан компани бөх аймгийн зам Болдбаатар талбайн урд захад цэнхэр талбай цэнхэр шуудаг тавж өгтөгөн Сэнжигэлэг бүсний барьцтай барилдаан хэвээрээ л байна. За аймгийн зам Мөнхжаргал. За ийм л одоо уран барилдаантай бөхтэй энэ жил аймгийнхаа наадамд шувгирсан. Тэс сумын Хариат чөлөөт бөхийн спортын мастер аймгийн зам Мөнхжаргал аймгийн начин Цэвэг жаваар 3 давлаа. За харин Монгол үндэсний бөхөд жижигддэггүй гэдгийг л одоо дахин дахин нотлоод байгаа бөхчүүд бол олон байна. Аймгийн зам Мөнхжаргал, улсын начин Баасан хүүгээд за бүхэнд бол эрен одоо барилтын арга дүү уран сайхан мэхний хувилбар бэр чадал байсан тохиолдолд бол эрен бие жижигддэггүй гэдгийг л одоо дахин дахин нотолж байна да. Аймгийн зан Бямбажав аймгийн начин Аз заяаг 3-ын даваанд амлаж авсан барилдаан талбайн гол төв хэсэгтээ тодорхой барьцаанд хүрээгүй явна. Аймгийн Харцах Хүрэлсүх аймгийн Өсгөдөр начин хайд нар барилдааны талбайн гол төв хэсэгт бужигнуулаад байна. За төр мөнх начны хүү бол аймгийн Өсгөдөр начин хайдв 1987 онд одоо төр мөнх начин Монгол улсын арслан Жамбылын хайдвар тав давж улсын начин цолыг одоо хүртэж байсан түүхтэй. За аймгийн арслан Бямба арслан бужигнуулаад байна. За сэнжигний барьцан дээрээс нэг хөнтрөөд за мэхэн гүйцээлээ. Увс аймгийн малчин сумын Рият Алдартан бүхийн дэвжээний хөх аймгийн начин Аз заяа давлаа. Увс аймгийн зүүн хангай сумын Рият Хөхийн хан хувьцаат компани Увс нуур дэвжээний хөх аймгийн зам Болдбаатар аймгийн начин Баяр цогтоор гурав давлаа. За харин дуу дуугаан авахалсаал давж байна даа. Аймгийн зам Баттулга аймгийн начин сосор урмыг амлаж авсан баруун гарын хөлсний барьцтай зүүн гарын сэнжигний барьцтай барилдаан хэвээрээ л байна. Энэ хоёр заа начин хоёр бол одоо хоорондоо олон ч удаа таарч барилдаж байсан хэн хэнийхээ барилдааны арга барил алхаа гიშгээг бол сайн мэддэг юм бөхчүүд. За Хүрэлсүх харцаг нэг элэг бүсний барьцан дээрээс нэг наанч хавриад нэг тэнцвэр болдууллаа да. За шүдэгний барьцан дээрээс шуудагны барьцан дээрээс шахаж татаад тэндээсээ мордсон дутуудлаа. За Бямба Арслангийн барилдааныг хөлийн цэцээс суулууд дахин барилдуулахар шийдвэрлээд хоёр бөх баруун талаар хавдар үлзэн золгой шүүдэгний барьцтай болоод авлаа. За шүүдэгний барьцаа аваад Бямба Арслан чээжрүүн толгоороо мөргөөд шахсан байдалтай дөрвөлжин барьцтай барилдааг үргэлжүүлсээр байна. Сэлэнгэ аймгийн наадам түрүүлж арслан цол хүртсэн Увс аймгийн Тэс сумын харьяат шилдэг арслангуудын нэг. За мэхэн гүйцээлээ. Увс аймгийн зүүн говь сумын харьяат бүх Монгол улсын начин төр мөнхийн хүү аймгийн Өсгөдөр начин хайдав аймгийн харцаг Хүрэлсүхээр гурав давлаа. За Монгол улсын гавьяат дасгалжуулагч Монгол улсын начин Дамирэнгийн Баатар жавгай бол Увсын домогт долоон харын нэг. За чөлөө түхийн дэлхийн аваргын шагнал 5 дугаар байр Ази тивийн аварга аймгийн арслан Бавуугийн Намжин арслан бол Увсын домогт долоон харын нэг. Гурван хардаа бас баяр хүргье. За Увс аймгийн Тэс сумын харьяа төрийн орон сууц санхүүжилтийн корпорац Увс нуур дэвжээний өх аймгийн зам мөнх хоёр аймгийн харцаг сайн буянгаар гурав давлаа. Увс аймгийн Тэс сумын харьяат Увс нуур дэвжээний өх аймгийн арслан Бямба гурав давлаа. За бүхэн барилдааны за шуудагны барьцан дээр шахат татлаа мэхэнгүүцэлээ. Тэс сум байгуулагдсаны 90 жилийн оны хоёр наадмын хүчит бүхэн барилдааны 3-ын даваанд аймгийн зам Баттулга аймгийн начин сосор бармаар 3 давлаа. За ганц зэрэг арслан давхар шуудагны барьцанд хүрсэн байна даа. За манай Баян мөнх аваргын үүсгэн байгуулсан Шонхор дээд сургуулиас улс аймаг сум цэргийн цолтой 800 гаруй бөх одоо төрөн гарсан байдаг. За Увс аймагаас гэхэд бол одоо. Аймаг цэрэг сумын улсын цолтой олон сайхан бөхчүүд одоо Баян мөнх аваргын Шонхор үеийн тамирын дээд сургуулиас төрөн гарсан байдаг юм аа. Зарим Баян мөнх аваргын Шонхор дээд сургуулиар суралцаж тэрүүгээр орохгүйгээр бөх болно гэж ер нь ч бараг байхгүй дээ. Ер нь манай ус нутгийн бөхчүүд тэр сургуульд суралцаж бүхий мэдлэг олж авч тэндээс одоо мэргэжил эзэмшиж амьдрал ахуйд нэмэр болж одоо сургуулиудад биеийн тамирын багшаа бөхийн дасгалжуулагч багшаар ажиллаж Монгол эх орны дөрвөн зүгс найм зүгст ажиллаж амьдарч явна. Тасын жигүүрт тэвжээгээ бусдад алдаж үзээгүй таван тэс нутгийн эртээ бэртээ бөхчүүд тэнгэр үүдэн талаа ходол зөөлөнхөн дэвсээр тэс сумын 90 жилийн үнэхээрийн тухлаг тавлаг сайхан болж байна. За аймгийн харьцаа Готхон барьцаа. Ийм л уран барилдаантай та хоёр хутгаа баруун талдаа шахаад эргүүлсэн. Увс аймгийн Тэс сумын Ариатуг аймгийн харцаг Дэмчигэн Отгонбаяр Увс нуур дэвжээний үг аймгийн Арслан Намсран Ганзоригоор 3 давлаа. За хүндэт наадамчдад баярын хоёр дахь өдрийн мэнд хүргэе. За би өнөөдөр 70 гаруй наслахдаа Монгол улсын төрийн их баяр наадам 50 гаруй жил барилдахдаа янз бүрийн зүйлээр дутаж явлаа. Тэгэхдээ бол та бүхний буян гишгээр аав ээжийн заяас авахсаар би бол амжилт санасан бодсон бүх юмд хүрч чадсан. Бөх хөгжинэ гэдэг бол зөвхөн бөх барилдагч гэдэг хүний ажил биш. Бөх бол засуул, цэц, нэвтрүүлэгч, дасгалжуулагч. Тэгээ цаана амьдралд нь тусалдаг сайн санаат хүмүүсүүдийн ийм олон хүний хүсэл дэмжлэгээр бөх бол өрөлдөж сайн бөх болдог юм аа. Би ч тийм олон их түшиг тулгууртай байсан учраас өнөөдөр одоо ар гэрийнхээ амьдрал алив нэг юм санаа зовхгүйгээр бөх хүчээ бөх зориулж чадсан. Түүний дотор бөх нэвтрүүлнэ гэдэг маш чухал хариуцлагатай ажил байна. Та бүхэн өнөөдөр харж байгаа нэр нь мэдэж байгаа сайн нэвтрүүлэгч гэдэг бол үзэгч олон түмэнд бөхийн амьдралын талаар нэг ёсны том лекц уншиж байгаа. Тэр олон бөхчүүдийн алдар цол, тэр олон бөхчүүдийн барилдаан, үдэм гарал үүсэл хэдэн онд хэнээр давсан яасан энэ бүхэн зүйлийг цээжин хийж авна гэдэг бол онцгой бие. Би дуулгатай хүн төрөлхтөнд хоёр их хариуцлагатай санаж явах ёстой зүйл байдаг. Нэг нь бол цаг хугацааны хэмжүүр байдаг. Цагийн юмыг цагт нь хийж сурах ёстой. Хоёр дахь нь бол авьяас олох ёстой. Бурханаас та бид нар хүн болгож бодгоол одоо хүний дүрийг бол заяахтай бол хүн болгон онцгой авьяастай заяасан. Харамсалтай нь тэр авьяасаа олж чадахгүй хажуугаар явсаар байж дуусдаг. Цаг хугацааны шалгуураар тэгээд дуусчихдаг тийм зүйл байдаг. Энэ бол дэлхийн хүн төрөлхтний амьдралд тохиолдсон бодит зүйл юм байна. За энэ бөхийг тайлбарлаж бөхийн алдар цолыг ингэж тайлбарлаж байгаа явдал бол үзэгч олон түмэн та бүхэн түүгээр барахгүй бөхчүүд бидэнд бол урам зоригийг их нэмдэг. Би бас соёлын гавьяат зүтгэлт нь Монгол улсын начин Ганбаатар гэдэг хүний тайлбарлал тэр хүн одоо бурхны оронд очсоноос хойш олон жил бол өөр алдар цолоо бүрэн гүйцэд хэлүүлж чадахгүй. Миний шавь нарыг бол одоо өнөөдөр хавчдаг энэ одоо тунгалаг нэг амжилт ялалтын 50%-ийг хэлдэг тийм урам зориг зам амьдралыг бас дууссан. Тэгээд би түүнээс хойш энэ бөх тайлбарлагч гэдэг нэг ганц хүн бэлтгэмээр юм байна даа гэдээ яваад Батнасан гэдэг одоо ТВС-ийн сурвалжит Дундговь аймгийн энэ хүнийг одоо бэлтгэж гаргасан. А түүний дараа одоо энэ Пүрэвжав бас бөх тайлбарлах дуртай сонирхолтой гэдээ ирж байсан. За ингээд энэ Пүрэвжав бол одоо өнөөдөр манай Батнасанд энэ тэнцэх тийм хэмжээнд хүрснийг олж хараад би бахархаж байна. Та бүхний дундаас төрж гарсан ийм бөх тайлбарладаг хүн байдаг бол би одоо үнэхээр их баярлж гялайших хэрэгтэй байсан. За да барьцнууд зөв байна даа. Ийм барьцтай бөхч одоо аяж л зална даа. Би тайлбар өгдөг шиг гэхээс өөр аргагүй бол. Тулгуургүй тал хаана байна, тэр лүү л одоо татах хэрэгтэй байгаа шүү дээ. Гаран дээр нь ачаалдаггүй байна. За яах вэ одоо, тэгээд улсын тал авна гэж та ч гэсэн аман бэлэг хайрласан учраас би тэр хүүхэд. Хопа! Цохино зүйтэй. За Монгол улсын харцал намсраа жаван ачгүй ламхүү давлаа. За ингээд энэ нэвтрүүлэгчийн ажил гэдэг бол ийм хариуцлагатай ажил байдаг. Онцгой авьяас хүнээс шаарддаг. Онцгой авьяас шаарддаг. Энэ хүмүүс бол өдөр шөнөгүй ерөөсөө бол аман дотроо ингээд тэр сумын тэр төдөн онд начин золовсон тийм хүнээр төд авсан ингээд ингээд ээжлээд шүлэг шиг ингэсээр байж энэ авьяасыг эзэмшдэг ийм учиртай юм аа. Тэгээд манай Төрбижавд бол өчигдөр Монголын төр үнэлж Монгол улсын тэргүүний соёлын тэргүүний ажилтнууд шагнасан байна. Өнгөрсөн жил Монгол улсын нэвтрүүлэгчийн 50 гаруй хүн оролцсон уралдаанд тэргүүн байр шалгарч өөрийнхөө авьяас чадварыг бататгасаар. Тэгэхээр энэ пүрэвжав бол энэ тайлбарлаж байгаа байдал бол энэ тэс суманд Увс аймагт улсад бүхийг хөгжүүлэх хувь нэмэр оруулах тийм чадвартай болж баярлаад би одоо ДЖБ-ийн одоо гарын ураар одоо манай тэс сумын ард түмэн тэсийн одоо ах эгч нарын зааж сургаж хүмүүжүүлсэн ээж эгчийн зааж хүмүүжүүлсэн оёдлын энэ ажил одоо манай хүн оролцож явсны хувьд бол өөрөө бол дээл оёд. Би малчин сургуульд байхдаа би бас оёдлын дугуйланд байсан. Яагаад гэвэл ээж маань настай болсон зүй сүйрч чаддаггүй. Тэгээд өөрөө бол би ээжтэйгээ хоёулахнаа тэгээд ээжтэй юм оёж санаад ороод тэгээ яа сурах вэ? Тэгээд одоо сураагүй. Тэгээд ийм учиртай. Тэгээд энэ гэж хөрвж авдаа. Энэ сайхан дуу хоолой, энэ сайхан эрдэм мэдлэг авьяас нь Монгол улс даяар суурь бэлэг болгож ингэж одоо өргөмжил дэвшүүлж байна. Баяр хүргэе. Тэнгэр язгуурт Монгол түмний тасархай тэргүүн өндөр Баядомгийн нүүдэлчин Увс аймгийн тэс сумын наадам уудам цэлгэр нутгийнхаа тэнгэр өргөх цээжин дээр бөхийн Гоцоос чиний газар сайхан тайлбарлагчаа мялаасан үнэхэрийн сайхан баяр наадам болж байна. Энэ бүхэн үйл явдал бол тэс сумаас төрийн наадам бүх төрөлхийг бэлгэшээж байгаа үйл явдал шүү. Хойд хор маань хонь урд хор маань унагдаг, дотоод хор маань сүү тос болж ингэж өөдрөг яваараа гэж хүсэж байна. За баярлалаа. 20 дугаар зууны манай хавраг Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын даяар дурсагдаг далайдын олонны баясуулагч төмнөөс төгөлдөр баяр наадмын манлай харилцгүй хүчит 20 дугаар зууны хавраг орлоогийн баян мөнх түүний хань Монгол улсын гавьяат багш Бижимбүү нараас энэ их нэр хүндтэй шагналыг одоо хүртэж гардаж авсандаа их баяртай байна. Тэгээд баян мөнх хаврагынхаа гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Ардын хувьсгалын Их баяр наадам Увс аймгийн Тэсмүүсэн байгуулагдсаны 90 жилийн он их баяр наадмын хүчирхэг эм барилдааны дөрвийн даваа эхэллээ. Дөрвийн давааны зүүн талын тэрбум магнайд Увс аймгийн баруун түрүүн сумын Ариат хилийн цэргийн 0311 дугаар анги увс нуур дэвжээний өх Монгол улсын аварга Мөнхбат, улсын арслан бүрэн төгс, улсын зам Баяр, улсын харцаг Батбаатар, Монгол улсын харцаг Чулуунбаатар, улсын начин Насан Дэлгэр, улсын начин Алтансүх, улсын начин Батзаяа, улсын начин Батсуурь, улсын начин Баасанхүү нар мандайлан зүүн баруун талын засвал дээрээс бөхчүүд хангарт харцаг шонхорын дэвэлтээр дэвэн дэвсээр бүхийн барилдааны талбайд гарч ирлээ. За бүхийн барилдааны дөрвийн даваанд Учраа таарсан байдлыг танилцуулъя. Улсын аварга Мөнхбат сумын зан Лампүүтэй, улсын арслан бүрэн төгс аймгийн начин Гансүхтэй, улсын зам Бумбаяр аймгийн начин Отгонбаяртай, улсын харцаг Батбаатар аймгийн начин Төвшинжаргалтай, улсын харцаг Чулуунбаатар аймгийн начин Аззаяатай, улсын начин Алтансүх аймгийн өсгөдөр начин Хайтавтай, улсын начин Насан Дэлгэр аймгийн харцаг Баяр Нэмэгтэй, улсын начин Батзаяа аймгийн харцаг Отгонбаяртай, улсын начин Батсуурь аймгийн зан Мөнхбаяртай, улсын начин Баасанхүү аймгийн зан Баттулгатай, аймгийн арслан Мягмаржав Мөнхжаргалтай, цэргийн арслан Ганзориг аймгийн зан Заяатай, аймгийн арслан Жамсран аймгийн зан Мөнхбаяр, аймгийн арслан Оргилболд аймгийн зан Болдбаатар, аймгийн арслан Бямба аймгийн зан Цэсүрэн, аймгийн арслан Бадарч, аймгийн арслан Нямбат нар энэ бүхэн барилдааны дөрвийн даваанд хүч үзэн барилдахаар барилдааны талбайд гарч ирсэн байна. За улсын начин Насан Дэлгэр барилдааны талбайн гол төгсөд аймгийн начин Баяр нэмэх нар өрлөө. Увс аймгийн Сахил сумын харьяат манай Тэс нутгийн хүргэн Монгол улсын начин Насан Дэлгэр барилдааны талбайн гол төгсөд өрсөн байна. Увс аймгийн Зүүн говь сумын харьяат Өгөөмөр Монгол компани өг улсын начин Насан Алтансүх барилдааны талбайн гол төгсөд зинжигэлэг усны барьцтай барилдаан хэвээрээ л байна. Улсын харцаг Чулуунбаатар аймгийн начин Аз Заяатай өрлөө. Улсын аварга Мөнхбаттай Увс аймгийн Давс сумын харьяат бүх Монгол улсын начин Гилэг начны Зээхүү сумын зан Ламхүү сэрүүн барьцтай барилдаан үргэлжилсээр байна. Ардын хувьсгалын 90 жилийн их баяр наадмаар 1024 бөхөөс 10 даван түрүүлж, 9 даван түрүүлж, арслан 10 даван түрүүлж аварга цол хүртсэн хилийн цэргийн 0311 дугаар анги Увс нуур дэвжээний өг Монгол улсын аварга Мөнхбат, Увс аймгийн Сахил сумын харьяат Увс нуурын дэвжээний өг улсын начин Батсүхийн Насан Дэлгэр давлаа. За аварга Мөнхбат сэнжигний барьцан дээрээс баруун талд нь хонгодож дайраад мэхэн гүйцээлээ. Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат хилийн цэргийн 311 дугаар анги Увс нуур дэвжээний өг Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнхбат давлаа. За улсын начин Баасанхүү божигнуулаад байна. Барилдаан талбарын урд захад Оросын холбооны улсын таван улсын гавьяат тамирчин Ардын төрийн он их баяр наадам 6 удаа шүүгэрсэн алдартан бүхийн дэвжээний бөхөө Монгол улсын зам Бумбаяр аймгийн начин Палмын Отгонбаяртай талбайн гол төгсөлтөй тодорхой барьцан түрээгүй явна. Увс аймгийн Тэс сумын харьяа төвийн бүсийн цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани Монгол улсын залуу начин Төрөөгийн Баасанхүү аймгийн зам Баттулгаар дөрөв давлаа. Батлан хамгаалах их сургуулийн бөх улсын начин Баасанхүү давж байна. За Баасанхүү начин Мягмаржав Арслан хоёрын том ах нь бол сумын зан Даваажав гэж одоо бөхвэ. За удаах ах нь аймгийн арслан Мягмаржав. За бага дүү бол улсын начин Баасанхүү нэгэн гэр бүлээс одоо төрөн гарсан Улус аймаг сумын цолтой ах дүү гурван бөх одоо төрөн гарсан түүхтэй бас бөхийн түүхэнд бас ховор тохиолдол доо. За улсын харцаг Чулуунбаатар аймгийн начин Аз Заяа нар барилдааны талбайн зүүн захад өрлөө. 96 оны улсын их баяр наадамд улсын зам. Чадраболын Бямбадоржоор 6 давж Монгол улсын харьцаг золгордсон Чойнхөрийн Чулуунбаатар урьж байна. Анх удаа бөхийн замд оруулсан багш нь бол Алтан гадас одонт, хөдөлмөрийн гавьяаны Улаан тугийн одонт, Чөлөө түвхийн спортын мастер Увс аймгийн Тэс сумын хөрьяад Балхаажав багшийн шавь. Бөхийн барилдааны дөрвийн даваанд аймгийн начин над заяатай хүч үзэж байна. Морьдоо Төв асрын ар талд яралдаа авчрахыг урья. Увс аймгийн Тэс сумын багийн дарга нар 90 жилийн ойд зориулж цуглуулсан морьдыг Баярнаадмын төв асрын ар талд авчрахыг урья. За, Жамбалын үр хүүхдүүд хүрэлцэн ирсэн байна. За, сумын бага сургуулийн захирал сумын засаг дарга нарт хүндэтгэл үзүүлэх гэж байна. Жамбалын бага хүү давс сумын засаг дарга Батцөх дүү нар ах нарынхаа ах эгч нарынхаа хамт хүрэлцэн ирсэн. Увс аймгийн давс сумын харьяат Дулааны цахилгаан станц дөрөв төрийн өмчит компани Увс нуур тэвчээр юг Монгол улсын арслан бүрэн бүрэн төгс давлаа. За, ингээд одоо хүндэтгэл үзүүлэхээр хүрэлцэн ирсэн давс сумын засаг дарга Жамбалын Батцүхт микрофоноо шилжүүлье. За, аав ээж ах дүү нараа минь төрж өссөн нутаг Тэс сумын нутгийн иргэд та бүхэндээ Тэс сум үүсгэн байгуулагдсаны 90 жилийн ойн галтай халуун мэндийг өргөн дэвшүүлье. За, тэгэхээр манай аав маань 1931 онд Тэс сум төрж дөрөвдүгээр ангийг дүүргээд тус сумын одоо бага сургуульд багшийн ажлаас эхлээд сум нэгдлийн хурлагч дарга, сургуулийн захирал гэсэн албан тушаалуудыг хашиж байгаад Увс аймгийн Давс сумд 1975 онд шилжиж очоод тэнд сум нэгдлийн хурлагч дарга, хянан шалгах хороо дарга гэсэн албан тушаалууд хашиж байгаад өндөр насныхаа тэтгэврт гарсан юм аа. Ингээд бид бас энд Тэс сумд байгаа энэ аавын маань ажиллаж байсан бага сургууль зориулж бас бид бүхэн Тэс сургуулийн одоо хүүхдийг цаашд үргэлжилж Тэс сумын хүүхд багчуудыг сургах энэ их үйлсэд улам их амжилт гаргахыг хүсэн ерөөж, энэ сургуулийг дэвжин дээшлэхийг хүсэн ерөөж ах дүү нараас одоо бас тодорхой хэмжээний тоног төхөөрөмжийг хандив болгон барьж байна. Ингээд энийг Тэс сургуулийн бага сургуулийн захирал дээш нь сумын засаг дарга Түмэн далай нарыг хүрэлцэн ирж хүлээн авахыг урья. Багийн засаг дарга нар төв асрын ард талд яаралтай цугларна уу? Багийн засаг дарга нар. За, дурсамж Тэс сум байгуулагдсаны 90 жилийн ойг тохиолдуулан Борлуу овогт Мишгийн Жамбалын гэр бүл үр хүүхдүүдээс 3 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг хандивлав. 14 оны 8 дугаар сарын 3 гэсэн дурсамжийг гардуулъя. 3 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг гардуулж баяр хүргэж байна. Жамбалын баггүй Давс сумын засаг дарга Батцөх ах дүү нарынхаа хамтаар одоо хүрэлцэн ирж гардуулж баяр хүргэж байна. Дөрвийн даваанд за Бадарч Арслан цэргийн арслан Ганзориг гараарай. Эрхэм хүндэт наадамчид Ардын хувьсгалын 93 жилийн ой их Монгол улс байгуулагдсаны 808 жилийн он их баяр Тэс сумын 90 жилийн он их баяр наадмын дөрвийн давааны үргэлжлэл өгчүүд барилдаан талбайд гарч ирж байна. Оросын холбооны улсын Тува улсын гавьяат тамирчин Увс аймгийн Тэс сумын харьяат алдартан бүхийн дэвжээний өөх ардын хувьсгалын 80 жилийн он их баяр наадмаар төрийн их баяр наадам долоо давж Монгол улсын заан зол хүртсэн улсын зан Дамирэнгийн Бумбаяр аймгийн начин Отгонбаяраар дөрөв давлаа. За, цэргийн арслан Ганзориг, аймгийн арслан Бадарч, аймгийн арслан Нямбат, аймгийн арслан Жамсран, аймгийн арслан Бямба, аймгийн зан Заяа, аймгийн зан Болдбаатар нарын бөхчүүд, аймгийн зан Цэсрэн. За аймгийн зан Жамсран, аймгийн зан Мөнхбаяр нар хэн хэнэн тодорхой барьсан түрээгүй улсын элчин Алтансүх аймгийн Өсгөдөр начин хайдам нар зүүн талаараа хавдруулж золгож шуудагны барьцтай боллоо. За дан шуудагны барьцтай за тор. За багийн дарга нар За мэхэн гүйцэлээ. Цугларна. Увс аймгийн зүүн говь сумын Харьяат аймгийн Өсгөдөр начин төр мөнхийн хайдав улсын элчин Алтансүх хайр 4-5. Сурын шагнал гардуулах Гантулга асар дээр яаралтай ирнэ үү? Аймгийн Өсгөдөр начин хайдав 4-5-ад тогтоорлоо. Ховд аймгийн Жандман сумын Харьяат Ховдын хөгжлийн төлөө сан Ховд бүхийн дэвжээний өх Монгол улсын залуу начин Нямаагийн Батзаяа аймгийн Харцаг Отгонбаяраар 4-5. За хүчит барилдааны дөрвийн даваа аймгийн Арслан Хоргол болд аймгийн зам Болдбаатар нар талбайн зүүн захад зүүн талаараа хамтруулж золгоод явсан барьцтай барилдаан үргэлжилсээр байна. За хүчит барилдааны дөрвийн даваа үргэлжилсээр байна. Аймгийн Арслан Оргил болд аймгийн зам Болдбаатар нар барьц түр тавилцаад байна. Барилдааны талбайн урд захад. За араараа хашаа мордсон. За ийм л уран барилдаанч Арсланда улсын начин төрөөгийн баасан хүү начингийн төрсөн ах Тэс сумын Харьяат аймгийн Арслан Мягмаржав аймгийн зам Мөнхжаргалаар 4-5лаа. За энэ баяр наадмын талбайг тойруулан татсан энэ асрыг за манай Увс аймгийн Тэс сумын Харьяат Монгол улсын соёлын ажилтан Буурал Тэс ХХ компани захирал Лодойн Банзарагч маань Тэс сумынхаа 90 жилийн ойд зориулж энэ талбай тойруулаад татсан байгаа таван сайхан асрыг одоо сумандаа бэлэглэсэн байгаа. Энийг бас одоо хэлэхэд таатай байна. За Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Банзарагчид бас нутгийнхаа ард түмний өмнөөс уран бүтээлийн өндөр амжилт гаргахыг хүсэн ерөөе. Аймгийн Арслан Бямба аймгийн зам Цэсүрэн нар баруун талаараа хавдруулжин золгоод дөрвөлжин барьцтай болоод авлаа. Хоёр бүх. За хоёр бүхийн барилдааныг Ойдов захиралтай Стив Трейд компани Ханган бүсийн худалдааны төвийн бөх аймгийн зам Цэсүрэн аймгийн наадамд бол дөрвөн удаа тав давж хоёр удаа үзүүрлээд байгаа шилдэг аймгийн заануудын нэг. За улсын харцаа Чулуунбаатар талбайн урд захад учраа өгтөгөн элэг бүсний барьцтай барилдаан хэвээрээ л байна. Увс аймгийн Балчин сумын Харьяат алдартан бүхийн дэвжээний үг аймгийн начин аз заяатай хүч үзэн барилдаж байна. Увс аймгийн Тэс сумын Харьяат Бадлан хамгаалах их сургуулийн бөх аймгийн Арслан Хүрэлбаатарын Оргил болд Зөв хангай сумын Харьяат Хүхэн хан компани бүх аймгийн зам Болдбаатар нар талбайн гол урд хэсгэд за шахааны барьцаа авч барилдаж байна. За хөлийн цэцүүд одоо бариулаад толгойг нь зөрүүлээд тавиарай. За хүчит хэм барилдааны дөрвийн даваанд Увс аймгийн Тэс сумын Харьяат Бадлан хамгаалах их сургуулийн Увс нуур дэвжээний өх аймгийн Арслан Оргил болд аймгийн зам болд Баатараар дөрөв давлаа. За араас нь тэврээд цан гараа холбож аваад алдаж байна даа. За хоёр гар алсын шуудагны барьцаа автсан аймгийн зам Цэсүрэн аймгийн Арслан Бямба баруун гар далбааны ар ширээсэн дээрээс давуулаад татгаад авсан барьцтай. Барилдаан үргэлжилсээр л байна. За мэхэн гүйцээлээ. Увс аймгийн Тэс сумын харьяат Ханган бүсийн худалдааны төвийн бөх аймгийн зан Тангажавын Цэсүрэн аймгийн арслан Бямбагаар дөрөв давлаа. Гарваашныхаа шагналыг гардуулж баяр хүргэж байна. Сумын засаг дарга алтан медалийг одоо зүүж баяр хүргэж байна. Ховд аймгаас одоо хүрэлцэн ирж эрэгтэй сурын тэмцээнд одоо түрүүлсэн Ховд аймгийн харьяат Монгол улсын спортын мастер Тагвасүрэнгийн медаль өргөмжил шагналыг гардуулж байна. За Тэс сумын 90 жилийн ойн баяр наадмын сурын тэмцээний сурын түрүү шагналаа гардаж авч байна. Хоёрдугаар байрыг Увс аймгийн Тэс сумын харьяат хөдийн цэргийн 0311 дугаар ангийн харваач аймгийн дархан мэргэн Уланбаяр мөнгөн медалийг гардаж авч байна. Сумын засаг дарга Түмэн далай мөнгөн медаль өргөмжлөл мөнгөн шагналыг гардуулж баяр хүргэж байна. За хоёрдугаар, гуравдугаар байр Увс аймгийн Тэс сумын харваач Дэмбэрэл Нямбуу гарч ирсэн байна. За үндэсний сурын бай шагналыг 1991 оны Тэс сумын 10 жилийн сургуулийг төгссөн төгсөгчид ивээн тэтгэж байгаа. Төлөөлөл 91 оны төгсөлтийн төлөөлөл Донорвын Гантулга гардуулж баяр хүргэж байна. За харин энэ бол яг үндэсний спортын төрлөөр бол ховор тохиолдол байхгүй гэсэн үг баг. За Тэс сумын харьяат Монгол улсын мэргэн Норжмаагийн шагналыг гардуулж баяр хүргэж байна. За Тэс сумын харьяат харваач Идармаагийн мөнгөн медаль мөнгөн шагналыг өргөмжлийн хамт Тэс сумын засаг дарга Түмэн далай гардуулж баяр хүргэж байна. Өндөр амжилт гаргахыг хүсэн ерөөе. За Сумъяа Базар таныг урья. Аав аймгийн хурц арслан Дашийн ойдмын нэрэмжит өсөг ирээдүйтэй бөхөөр тодруулан нутаг орныхаа нэрийг хоош тавьсан. За Увс аймгийн За 96 оны төгсөлтийнхэн бол дуучинтай бөхтөө их мундаг хүмүүс байгаа. Тэс сумын 90 жилийн ойн их баяр наадамд зориулсан хүчит бөхийн барилдааны тавын даваа эхэллээ. Тавын даваанд аварга Мөнхбат аймгийн Өсгөдөр начин Хайдвыг, улсын арслан бүрэн төгс аймгийн арслан Мигмаржавыг, улсын замбан Бүмбаяр аймгийн арслан Бадарчийг, улсын харцаг Батбаатар, улсын начин Насан Дэлгэрийг, улсын харцаг Чулуунбаатар, улсын начин Батзаяаг, улсын начин Батсуурь аймгийн зам Мөнхбаярыг, улсын начин Баасанхүү аймгийн арслан Оргилболдыг, амлаж цэргэн арслан Ганзориг аймгийн зан Цэсэр нар тунлаа. За хүчит бөхийн барилдааны тавын даваанд бөхчүүд барилдаанд талбайд гарч ирсэн хүч байна. За үргэлжлүүлэн. Стив компани ерөнхий захирал Ойдов таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Цэвэн овогтоо олон гаруй таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Талын гал компани захирал Төмөр овогтоо Санжаа таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Номор компани ерөнхий захирал Чимэд овогтоо Дүгэр таныг бас хүндэтгэлтэйгээр урин залъя. Golden Key хариуцлагатай компани ерөнхий захирал Магсаржав овогтоо Баттулга таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Өндөр настан Эргэзэн дорж овогтоо Жав таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. За, энэ одоо бэлгэнд очиж байгаа энэ бахархал талбайн морины хөшөөний жижигрүүлсэн энэ одоо сүмнэрэн бэлэг бол цэвэр одоо хүрлээр хийгдсэн ийм одоо хүрэл баримл байна. Үнэхээр ч одоо Тэсийн голын энэ сайхан хурдан хөлгийг одоо бахархан хийсэн энэ сайхан одоо цэвэр хүрлэн баримл бол маш одоо сайхан хүндтэй одоо бэлэг болж одоо та бүхэнд очиж байна. Өндөр настан Баяр овогтоо Сэвэр таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Потрия хариуцлагатай компани захирал Т Сүхтулга таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Лодон Банзарагч таныг хүндэтгэлтэйгээр урин залъя. Тэс сумын 90 жилийн ойг тохиолдуулан таван нүлээсний бага эмнэлгийн салбарт их эмчийн салбарт Ц Минчин багштай 1979 оны 8 ангийн төгсөгчдөөс 2.5 сая төгрөгийн үнэ бүхий тоног төхөөрөмж хандивлаж байгааг таван нүлээсний бага сургуулийн их эмнэлгийн салбарын эмч Ц Цэзэн ирж гардаж авна уу? За, одоо бас Увс аймгийн Тэс сумын 90 жилийн ойд одоо гүн туслалцаа үзүүлсэн Увс аймгийн Тэс сумын Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн дарга Одонгийн Цогтгэрэл танд нуур багийн иргэн Х Төгсжаргалаас халуун гушуутай морь бэлэглэж байгааг нь хүлээн авна уу гэсэн одоо энэ сайхан мэндчилгээ ирсэн байна. Ингээд Цогтгэрэл ахыг өнөөдрийн энэ сайхан ойг нутгийн зөвлөлийн дарга бол үнэхээр одоо бас маш сайн одоо зөв зүйтэй зохион байгуулсан. Үнэхээр ч одоо энэ хоёр өдөр бол дэлгэр сайхан наадам болж байгаа энэ сайхан наадмыг бол нутгийн зөвлөлийн дарга болон бүх одоо зохион байгуулах хүмүүсийн нийт одоо ойн зохион байгуулсан хүмүүстээ талархал илэрхийлье. За, баяр хүргэе.. Үнэхээр одоо сайхан Тэсийн голын хурдан унага одоо бас Нуурвагийн иргэн Төгсжаргалаас Халуун гушуутай энэ сайхан одоо хурдан хүлгийг одоо бас бэлэглэж байна. Баяр хүргэе. За, ингээд Тэс сумын 90 жилийн ойд зориулсан хүчит бөхийн барилдааны таван даваа бол үргэлжилсээр байна. Увс аймгийн Тэс сумын Риад Увс нуур дэвжээний бүх Монгол улсын Харцан Батбаатар улсын начин насан дэлгэрээр тав давлаа. За, та бүхэндээ нэгэн мэндчилгээг танилцуулъя. Түүхэд 90 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Тэс сумын бүтээлч, хөдөлмөрч, оюунлаг, ажилсаг ард түмний амрыг эрэн мэндчилье. Тэс сум эрт дээр үеэс эр бяртай хүчтэй бөхчүүд эрэмгийн хурдан хүлгээр улс даяараа алдартай бөгөөд одоо ч төв дэлхийн олимпод нэрээ дуурсгасан алдартай тамирчид, улс даяар алдартай урлаг соёлын эрдэмтэнгүүд олноор төрөн гарч байгаад бид бүхэн баярлаж талархаж байгаа билээ. 90 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Тэс сумын ард түмэн сайхан наадахын ерөөлийг өргөн дэвшүүлье. Увс аймгийн соёл спорт аялал жуулчлалын газрын дарга Монгол улсын начин Донорвын Түр мөнх гэсэн мэндчилгээ ирснийг уншин танилцуулахад таатай байна. За, өнөөдрийн энэ сайхан өдөр бол үнэхээр одоо бас Увс аймгийн Тэс сумын харьяат төвийн бүсийн цахилгаан дамжуулах үндэсний шилжээ компани Увс нүүр хэн дэвжээний бүх улсын залуу начин баасан хүү аймгийн хурл арслан оргил болдоор тав давлаа. За, баяр наадмын бүхэн барилдаан бол тун сонирхолтой барилдаанууд гарч байна даа. Аймгийн зан Цэсрэн цэргийн арслан Ганзориг нар бүхэн барилдааны тавын даваанд хүч үзэн барилдаж байна. Монгол улсын начин Бат суур барилдааны талбайн урд захад Тэс сумын харьяат бүхэн аймгийн зан Мөнхбаяр нар хүч үзэн барилдаж байна. Эрдэнэс хэмжээлийн захирал Одон овогтоо сайн буян таны хүндэтгэлтэйгээр өрн золъё. Эдгээр хүмүүс бол энэ ой зохион байгуулахад бол үнэхээр одоо бие сэтгэлээ зориулж өндөр хандив өргөсөн ийм улсууд байгаа. Тэсо корпорацийн ТУЗ-ийн дарга Одон овогтоо Дамжин таны хүндэтгэлтэйгээр өрн золъё. Энэ сайхан одоо иж бүрэн тоноглолтой хурдан хүлэг модыг одоо үнэхээр одоо бас бэлэг болгон очиж байна. Эдгээр хүмүүст бол баяр хүргье. Дургаагийн давааны бөхчүүд хангард харцан шонхрын дэвэлтээр дэвэн дэвсээр зүүн баруун талын засвал дээр гарч ирлээ. Зүүн талын тэргүүн магнайд Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат хилийн цэргийн 311 дугаар анги элчин спортын хороо Увс нуур дэвжээний бөх Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнхбат зүүн баруун талын тэргүүн магнайд Увс аймгийн Давс сумын харьяат дулааны цахилгаан станц 4 тэргүүн өмчит компани улсын арслан пүрэвийн бүрэн төгс нараар манлайлуулан Тэс сум байгуулагдсаны 90 жилийн ойг баяр наадмын хүчил бүхэн барилдааны 6-гийн даваа ийнхүү эхэллээ. За 6-гийн даваанд барилдахаар бөхчүүд дэвэн дэвсээр барилдаан талбайд гарч ирж байна. Улсын Замбун баяр, улсын Харцаг Батсойр, улсын начин Батсая, улсын начин Баасанхүү. За бөхийн барилдааны 6-гийн даваанд одоо хэн ч амлахгүйгээр Монгол улсын начин Баасанхүү, Монгол улсын начин Батсая нар тунан барилдахаар болсон байна. Улсын аварга Мөнхбат 6-гийн даваанд улсын харцаг Батбаатарыг Ардын хувьсгалын 90 жилийн түүхэд их баяр наадмаар 1024 бөхөөс 9 даван арслан 10 даван аварга цол хүртсэн Увс аймгийн баруун түрүүн сумын Харьяат бүх Монгол улсын аварга Мөнхбат. За Батсаяа начин сугдад за бас уран сайхан барилдаан гаргалаа да. Батсаяа начин бол барилдааны санаа ажиллагааг өөртөө аваад сайхан сугадаа шигшээд хөөсөн тэр зайн дээр мөшгөж сугадад зайлаад бэхэн гүйцээлээ. Эрхэм хүндэт наадамчдаа. Увс аймгийн тэс сум байгуулагдсаны 90 жилийн ойн баяр наадмыг 6-гийн даваанд Увс аймгийн Тэс сумын харьяат төвийн бүсийн цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани Увс нуур дэвжээний бүх Монгол улсын залуу начин Төрөөгийн Баасанхүү улсын начин Батсаяагаар 6 давж шөвгөн дөрөвдөд шалгаран үлдлээ. За уран барилдааны гаргалаа да. За улсын аварга Мөнхбат улсын харцаг Батбаатар нар барилдаан талбайн гурдацахад тодорхой барьцан түрээгүй явна. За улсын Замбун баяр цэргийн арслан Ганцориг нар дөрвөлжин барьцтай Сэнжиг бүсний барьцтай барилдаан хэмээрээд байна. Бумбаяр зам зүүн гар бүсний барьц атгаад авсан. Баруун гар нь далбааны ширээсэн дээрээс атгаад авсан барьцтай барилдаан үргэлжилсээр байна. За өсвөрийн бөхийн барилдаанд 64 залуу өх оролцсон барилдсан 8 залуу шөвгөн 8 шалгарч үлдсэн барилдааны талбайд гарч ирсэн өрсөн байна. За улсын аварга Мөнхбат улсын Харцаг Батсуурь нар тодорхой барьцан түрээгүй явна. Улсын арслан бүрэн төгс аймгийн зам Мөнх баярыг бөхийн барилдааны 6-гийн даваанд томилж авсан дөрвөлжин барьцтай барилдаан хэвээрээд байна. Увс аймгийн Тэс сумын харьяат зэвсэг түлшний алдрын спортын хорооны бөх цэргийн арслан Ганцориг улсын зам Бумбаяраар 6 давж Тэс сумын 90 жилийн ойн баяр наадмын шөвгөн дөрөвд шалгаран үлдлээ. Увс аймгийн Давс сумын харьяат дулааны цахилгаан станц дөрөв төрийн өмчит компани бөх улсын арслан бүрэн төгс аймгийн зам Мөнхбаяраар 6 давж шөвгөн дөрөвд шалгаран үлдлээ. За аварга харцаг хоёр талбайн урд хэсгэд барьцанд хүрээгүй л байна. Увс аймгийн баруун туруун сумаас төрж гарсан Увс аймгаас төрж гарсан 3 дахь аварга 20 дугаар зууны манлай аварга Хорлоогийн Баян мөнх Монгол улсын аварга Балжинням улсын аварга Сүхбаатарын Мөнхбат гээд Увс нутгаас 3 аварга одоо төрөн гараад байна. Увс аймгийн баруун туруун сумын Харьяат Гэлийн цэргийн 311 дугаар анги Увс нуур дэвжээний бүх Монгол улсын аварга Мөнхбат 6 давж шөвгөн дөрөвд шалгаран үлдлээ. Шүүхийн дөрөвд улсын арслан Бүрэн төгс, улсын начин Баасанхүү, улсын аварга Мөнхбат, Увс аймгийн Тэс сумын Харьяат Залуу Монгол корпорацийн бөх Цэргийн арслан Бадархан Ганзараг нар шүүхийн дөрөвд шалгаран үлдлээ. Баян хоёр наадамд манай Монгол бөхийн өнөө цагийн өнгө төрхийг тодорхойлж байгаа манай алдар хүндтэй их аварга Мөнхбат, улсын залуу арслан Бүрэн төгс тэргүүтэй алдар хүндтэй 256 бөх барилдааны арга барил хурд хүч авхайлтсан багаараа шалгаран үлдсэн. Дөрвөн бөх зүүн баруун талын жигүүрээс засвалууд дээр гарч ирэхэд бэлэн боллоо. Хүчит бөхийн барилдааны долоогийн даваа эхлэж улсын аварга Мөнхбат, улсын залуу арслан Бүрэн төгс нараар магнаалуулсан манай алдар хүндтэй их бөхчүүд зүүн баруун талын засвалууд дээрээс Увс аймгийн Тэс сумын биеийн тамир спортын төв Цэнгэлдэх хүрээлэнгийн торгон нугаан талбайд хангард харцаг шонхорын дэвэлтээр дэвэн дэвсээр орж ирлээ. За манай аварга арслан гоод зүүн баруун талын засвалууд дээрээс дэвэн дэвсээр орж ирсэн. За манай Мөнхбат аварга талбайн гол төв хэсгэд хайрцаглаад зогссон талбай голлоо. Хүчит бөхийн барилдааны долоогийн даваанд Увс аймгийн баруун турган сумын Харьяат хөлийн цэргийн тэг 311 дугаар хилчин бөхийн дэвжээний бөх Монгол улсын аварга Мөнхбат, Увс аймгийн Тэс сумын Харьяат залуу Монгол корпорацийн бөх цэргийн арслан Ганзориг амласан өрлөө. За талбайн гол төв зүүн урд хэсгэд арслан Бүрэн төгс начин Баасан хүү нар өрлөө. Аварга Мөнхбат, цэргийн арслан Ганзориг нар мөн өрсөн биенээ тулсан байдалтай барилдааг үргэлжлүүлж байна. За нийслэл Улаанбаатар хотоос одоо зарим хүмүүст мэндчилгээ дэвшүүлсэн цахилгаан зурвасууд радио үзэл дээр ороод ирлээ. Увс аймгийн Тэс суманд амьдарч байгаа Увс аймгийн баяр наадамд 3 удаа түрүүлсэн аймгийн хурц арслан Эрдэнэ түүний гэр бүл, Увс аймгийн Тэс сумын харьяат бөх аймгийн арслан Гүржив түүний гэр бүл, гэр бүлд түүхэд 90 жилийн ой мэнд дэвшүүлж ажлын өндөр амжилт сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Увс аймгийн Тэс сумын харьяат бөх аймгийн арслан Гомбоживын Баян очроос гэсэн байна. За мөн Увс аймгийн Тэс сумын харьяат бөх Монгол улсын зам Бумбаяр түүний гэр бүлд мөн энд барилдаж байгаа нийт бөхчүүдэд түүхэд 90 жилийн ойн цогтой халуун мэндийг хүргэе. Аймгийн арслан Баян очроос гэсэн байна. Баяр наадмын бүх насны мөрдийн уралдаанд уралдаж 6-аас 15 тавьсан морьдын эзэн уяачдыг морины шагнал гардуулж цоллох үеэр Төв асрын 100 ард 100 урд цугларна уу гэж урьж байна. Улсын их хурлын гишүүн Чойжулсүрэн гэсэн байна. За аварга Мөнхбат цэргийн арслан Ганзориг нар бие биенээ тулсан байдалтай барилдаан үргэлжилж байна. Улсын арслан Баасан хүү, Улсын арслан Бүрэн төгс улсын начин Баасан хүү нараа тодорхой барьцаанд хүрээгүй. Талбай голлоо. Тосгуулаа тавсарлаа дутуудлаа. Мөнхбат аварга. Цэргийн гар салан ганц зүрэг дайраад барилцаад авлаа. Аварга Мөнхбат элэг дээрээс натгаад бариад авсан талбай голлуулаад асуудал. Талбай голлуулаад барилцаагийн. Улсын гар салан бүрэн төгс. Улсын начин баасан хүү нарын барилдаанд түр завсарлаад байна. Аварга Мөнхбат цэргийн гар салан ганц зэрэг нар талбай голлоод орж ирлээ. Ардын хувьсгалын түүхэд 50 жилийн ойн их баяр наадамд Увс аймгийн Тэс сумын харьяат бөхөө улсын начин төмөрийн артахтай цэргийн арслан байхад тунаж өвдөг шороо болон уг нарийн Монгол ард улсын начин тол хүртсэн байдгийг улсын начин тамаа. За эрен Баасанхүү начин 90 лэх урган хурц үзэгч олон түмнийг суудлаасан өндөлзүүлсэн шуугуулсан сайхан барилдааныг л гаргаж барилддаг начиндаа Монгол бүхий өргөөнд болж байгаа барилдаануудад бол үнэхээр одоо уран барилдааныг гаргадаг. Манай алдартан дэвжээний өөх Монгол улсын заан Оросын холбооны улсын Тува улсын гавьяат тамирчин Бүмбаяр зааны удирдлагын дор одоо бүхийн бэлтгэл сургуультай базаадаг. За энэ жил бол 20 дугаар зууны манлай их аварга Хорлоогийн Баян-Мөнхийн хүү Гарьд Гантогтохын удирдлаганд одоо наадмын бэлтгэлээ бол Харцтан амралтанд одоо базаасан. За наадмаас хойш бол одоо олон одоо сумуудын ой жижиг наадмуудад бол Баасанхүү начин барилдаж байгаа. За аймгийн начин Дамжин начинд аймгийн начин цолыг нөхөж олгож байна. Увс аймгийн Тэс сумаас бол олон жил сайн барилдсан, сумын заан цолтой олон жил сайн барилдсан Ахмад өх аймгийн начин Дамжин бол биеэр жижиг хэрнээ уран барилдаантай яг энд барилдаж байгаа Баасанхүү начин шиг л барилдаантай юм бөх байсан. За аварга суугдсан барьцан дээрээс баруун талд нь зөрүүлж тахимдаад мэхэн гүйцээлээ. Увс аймгийн баруун түрүүн сумын харьяат хилчимбийн тамир спортын хороо хилийн цэргийн 0 311 дугаар анги Увс нуур дэвжээний үг Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнхбат цэргийн арслан Бадархан ган зэрэгөр долоо давж Тэс сум байгуулагдсаны 90 жилийн он их баяр наадмын түрүү үзүүр улаацалтгаар шалгаран үлдлээ. Баяр хүргээрэй үзэгчид ээ. Тэс сумын 90 жилийн ойд Монгол улсын аварга цолтой өх түрүү үзүүрийн төлөө өрсөлдөхөөр шалгарч үлдэж байна. За улсын начин Баасан улсын арслан бүрэн төгс нар тань давсан. За Увс аймгийн Тэс сумын харьяат олон жил сайхан барилдсан сумын зан Дамжинд аймгийн начин цолыг нь нөхөж олгож байна. Монгол улсын начин Донорвын Тэрмөнх Увс аймгийн соёл спорт аялал жуулчлалын газрын дарга Увс аймгийн үндэсний бөхийн холбооны дарга Ганхуяг гэсэн одоо цолны үнэлгээг гардуулж баяр хүргэлээ. За улсын начин Баасан улсын арслан бүрэн төгс нар За арслан начин хоёрын барьцаадарлаа. За манай бөхчүүдэд одоо альч газрын заал танхим цэнгэлдэх хүрээлэнд барилдахдаа өөрсдөө одоо талбайгаа сонгож барилддаг. Жишээ нь энэ аймгийн Өмнө сумын харьяат бөх Монгол улсын дархан аварга Эрдэнэ төв цэнгэлдэх хүрээлэнгийн зүүн жигүүрт барилддаг. Улсын дархан аварга Сүхбат гэхэд төв цэнгэлдэх хүрээлэнгийн чанх урдад барилддаг. Одоо арслан бүрэн төгс одоо зүүн урд зүгийг сонгож барилддаг юм байна. За арслан начин хоёр дөрвөлжин барьцтай аймгийн улсын начин Баасан хүү зүүн гар шуудагны барьцтай. За Өөрөө хурц сайхан барилдаан харууллаа да. Увс аймгийн Тэс сумын харьяат төвийн бүсийн цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани батлан хамгаалах их сургуулийн бүх улсын начин Төрөөгийн Баасан хүү улсын арслан бүрэн төгсөөр долоо давж Тэс сумынхаа 90 жилийн он их баяр наадамд аварга Мөнхбаттай үзүүр түрүүнд шалгарч үлдлээ.. Баруун талын жигүүрээс тэргүүн бариулаачид шалгарч үлдсэн манай аварга Начин хоёр. За суулууд дээр дэвэн дэвсээр гарч ирлээ. Увс аймгийн Тэс сум усан байгуулагдсаны түүхэд 90 жилийн ойн их баяр наадмын бөхийн барилдааны 8-ын даваанд тэргүүн бариулагдахаар шалгарч үлдсэн улсын аварга Мөнхбат улсын начин Баасанхүү нар хоёр талын 5 10 дасгалыг ханруулан Увс аймгийн Тэс сумын биеийн тамир спортын төв цэнгэлдэх хүрээлэнгийн торгон ногоон талбайд хан гарьд харцаг шонхрын дэвэлтээр дэвэн дэвсээр орж ирлээ. За манай аварга Мөнхбат начин Баасанхүү нарыг ардын төрийн ойн их баяр наадам Монгол улсын биеийн тамир спортын төв цэнгэлдэх хүрээлэнгийн торгон ногоон талбайд түрүү үзүүр улаацалтгаад гарч ирэхийг үгүйсгэхгүй байхын аргагүй. Одоо элэг дэмбэрэлтэй сайхан юм даа энэ одоо. Одоо сэтгэл хөдлсөндөө ярих ч юм болдохгүй юм. Ярих юм нь одоо хамгийн дээд цэгтийн тулаад байна. За аварга Мөнхбат улсын начин Баасанхүү нар баяр наадмын бүхийн барилдааны талбайн гол төв урдхан хэсэгт За аварга Мөнхбат улсын начин Баасанхүү нар өрлөө Сэнжигний барьцанд хүрсэн халаа задалсан за нэлийн тулгуухан өрсөн одоо эн хэнийхээ барилдааныг сайн мэднэ дээ. За Монгол улсын алдарт туяач Цэвэний хооголзон мөрийг наашаа төв асарт аваад ирэхийг урья. Бүсийн наадамд дөрвөн айрагдаж нэг төрүүлсэн ийм ажнаа хурдан хөлгөө. За үнэхээр одоо нутгийнхаа түүхэд 90 жилийн ойд ирж одоо үнэхээр одоо зодгоо тайлж байна. За бүсийн их наадам, бүсийн наадамд бол дөрөв айрагдаж нэг төрүүлсэн ийм одоо мундаг агуу ажнаа хурдан хөлгийг хүндэтгэл үзүүлэх гэж байна. За сайхан алга ташаад өгөөрэй. За манай энэ хоо галзан мориор бол Монголын ард түмэн бахархана шүү. За Монгол телевиз, боловсрол суваг телевиз Монгол орон даяар одоо нэвтрүүлэг болгон гаргана. За За их л уран барилдаан гарах шиг боллоо доо. За үзэгчид чимээгүй байгаарай. За манай засвал хөлийн цэцүүд бол дэргэд нь байсан. За хоёр хүүхэд өөрснөө яаж барилдсанаа бол мэдж байгаа. За аварга начин хоёр хөлийн цэцийн шийдвэр ямар шийдвэр гарсан тэрийг одоо биелүүлнэ шүү. За, аварга начин хоёрын барилдаан дахин барилдахаар шийдвэрлэсэн. За, яг юу болсон нь бол тодорхойгүй. Тийм учраас хоёр хүүхийг дахин барилдуулахаар шийдвэрлэсэн. Зүүн талаараа Хавдурвалжин залгууд дан шуудангийн барьцтай болоод авлаа. Аварга Мөнхбат улсын элчин Баасан хүү. Тэссэн байгуулагдсаны 90 жилийн ойд зориулсан Улус аймгийн алдар цолтой 256 бүхэн 186 нь бол Улус аймаг цэрэг сумын цолтой хөгчүүд оролцон зодоглосон. За, аварга начин хоёр барьц задарлаа. Монгол улсын аварга сквадрын Мөнхбат улсын начин Төрөөгийн Баасан хүү нар 8-ын даваанд хүч үзэн барилдаж байна. За, баруун талаараа Хавдурвалжин толгой давхар шуудагны барьцан түрээд авлаа да. За, шуудагны барьцан дээр шахаа татсан. За, төмөрсөн буцуудлаа. За, аргагүй одоо олон жил барилдсан хашир туршлагатай аварга Увс аймгийн баруун тулуун сумын Ариад Хилчимбийн тамирын спортын хороо тэдийн цэргийн 0 311 дугаар анги Увс нуур дэвжээний бүхэн Монгол улсын 20 дахь аварга Сүхбаатарын Мөнхбат тэссэн байгуулагдсаны 90 жилийн ойн их баяр наадам түрүүлж Увс аймгийн Тэс сумын харьяат Увс нуур үхийн дэвжээ бадлан хамгаалах их сургууль төвийн бүсийн цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани Монгол улсын залуу начин Төрөөгийн Баасан хүү бүзүүрлээ. За, залуу Монгол корпорац Тэс сумын 90 жилийн ойн баяр наадмын хүчит бүхийн бай шагналыг гардуулж баяр хүргэнэ. Монгол улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Сономпил Пүрвүзүр шөвгөн дөрөв чалуурчилсан бөхчүүдийн бай шагналыг хэдхэн мөчийн дараа гардуулж баяр хүргэнэ. Бүхийг шагнаж баяр хүргэнэ. За, түрүү бүхний шагналыг За, одоо харин хэсгээс орох юм байна. За, их баяр наадмын түрүү бүхний бай шагналыг гардуулж баяр хүргэлээ. Үзүүр бүх Монгол улсын элчин Баасан хүүгийн шагналыг Монгол улсын их хурлын гишүүн Чойжалсүрэн гардуулж баяр хүргэж байна. Залуу Монгол корпорац Увс аймгийн Тэс сумын 90 жилийн түүх их баяр наадмын бөхийг байлдаж байгаа. За, шүгэн дөрөвд шалгарч үлдсэн Монгол улсын арслан Мөрөндөгс залуу Монгол корпорацийн бөх цэргийн арслан Ганзориг нарын шагналыг гардуулж баяр хүргэж байна. Тэс сумын засаг дарга Түмэн далай шагналыг гардуулж баяр хүргэж байна. Аа, сайхан баярлалаа. Та бүхэн сайхан баярлалаа. За, тэгэхээр Тэс сумын 90 жилийн ой түрүүлсэн байна. Бас энэ баярынхаа сэтгэлээс оролцох. Аа, баярлалаа. Энэ түүх том сумын 90 жилийн өмнө баяр сайхан баярлаж түрүүллээ. Тэгээд баяртай байна. За, баярлалаа. Төрөлх сумынхаа 90 жилийн амжилттай сайхан барилдаж үзүүрлээ. Нутгийн минь ард олон бас уул усмын сайхан түшиж бас энэ өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Тэгээд нутгийнхаа ард түмэнд хандаж бас 90 жилийн мэнд хүргэе. Тэгээд сайхан баярлалаа. Сая уул нь бараг л хаячихсан. Харин тийм ээ бас аваргыг тохиоллоо гэж бодоод бас дутуу орхичлаа. Тэгээ гүйцээ чаддаг. Хайр дуулан давах боломж байлаа. Гэхдээ аварга хүн гэдэг тэгээ аваргаараа тий дунлаа. За, цаашид баяртай байна. Цаашдаа зун. Одоо их барилдаан байгаа. Сайн барилдаж цолоо ахиулна. Цолныхаа хэмжээнд сайн барилдана гэж. За төрөлх сумынхаа нэр хүндийг өндөрт өргөе. За баярлалаа. Үндэсний их баяр наадам бол Монгол соёлын мөн чанар байна. Монголын төвх, Монгол хүний сэтгэлгээг Монгол наадмаас толжуулахыг бид харууллаа. Өнийн төвх өнөөгийн нултай баталгыг өрнөх ирээдүйд улам их бүтээх зорилго зориг бидэнд бий. Тэс нутгийн маань худал оны Цэнгэл хоёрын хоймроос эх жилийн баяр наадмыг хүлээд энэ жилийн баяр наадмыг өндөрлөж байгааг уламжлая. Би яривал ухаан саруул эрдэм төгс хийморь золоотой байх болтугай. Худал болон та бүхнийг тэс таван гол тав нутагт нь өн мөнхөд ивээх болтугай. Хүрээ хүрээ хүрээ. Увс аймгийн Тэс сумын 90 жилийн ойн арга хэмжээг орон даяар болон увс нутгийн зон олон тэс нутгийн ард түмэнд нэвтрүүлэг болгон хүргэхэд дэмжлэг үзүүлж хамтран ажилласан Монгол Улсын гавьяат жүжигчин Самандын Жавхлан, Улсын их хурлын гишүүн Чойжилсүрэн нарт Сама телевизийн зүгээс талархлаа илэрхийлж цаашдынхаа ажил үйлсэд өндөр амжилт хүсье.